Турк улсаас түмэн олондоо захидал бичиж суугаа төмөр замын машинист өрх толгойлсон аавын үг. Тэнгэрийн доор, газрын дээр Тэлмэн Энэрэл гэдэг хоёр сайхан хүүтэй төвшин сайхан эрчүүд болгондоо гэж тэдэндээ бүхнээ зориулсаар ирсэн. Болгондоо гэж бодож явлаа. Болдоггүй зүйл гэж бас таарах юм. Хэлж ирдэггүй өвчин хүүгийнх нь алтан амийг авч явчих гэж сандаргаад хил усыг нь мэдэхгүй Турк орноос аргаа барсандаа ард олондоо хандаж байна. Алаг үрийнх нь алтан амийг аврахад алгаа дэлгээрэй, ард түмэн минь ээ. Аавын хүүд амьдрал бэлэглээ. Энэ тоглолтод би нөгөө бяцхан хөөрхөн шавь хүслэнтэйгээ очиж дуулна. Ахыг минь авраач гэж нүдэндээ нулимстай бөмбөлзөх дүүг нь та бүхэн өрөвдөж дүүрэн сэтгэлийн халуун гараа сунгаач ээ гэж та бүхнээс хүсэж байна. 2023 оны 2 дугаар сарын 8-нд UB Palace-ын концерт хийх танхимд уулзцгаая. Энэхүү тоглолтод та бүхнийг хүрэлцэн ирэхийг урья. Би ч бас тэнд уран бүтээлээ өргөн барих болно. За, Турк улсад эмчлэгдэж байгаа дүүгээ эрүүл болгохын төлөө би өөрийн уран бүтээл болох бусдын нутагт хуучин юмд байгаа өргөн барьж энэхүү аянд нэгдэж байна. 2023 оны 2 дугаар сарын 8-ны 19 цагт UB Palace-ын концертын их танхимд аавын хүүд амьдрал бэлэглээ халуун сэтгэлийн аянд зориулсан хандивын тоглолт. Сайхан сэтгэлд ард түмэн та бүхнийг сэтгэлийн мөрөн хадигуулсаар хүрэлцэн ирэхийг урьж салъя.